Төрийн өмчит компанийн тудс ямар үүрэг хүлээдэг юм болоо? Тудсын гишүүд ер нь ямар ажил хийдэг юм бол? Тэгээ тэр ажлыг нь ер нь сайн муу хийснийг нь хэн үнэлдэг юм бол? Тэгээ буруу зүрх үйлдэл хийсэн бол хариуцлагыг нь яаж хүлээлэх вэ гэдэг энэ асуудал бол яг чарахгүй төрийн өмчит компаниуд бол хамгийн чухал тооцогддог ийм асуудал. За тэгээд хамгийн эхлээд төрийн өмчит компани ер нь удирдлага ямар үйл ажиллагаа явуулдаг бол, ямар үйл ажиллагаа эрхэлдэг бол, ер нь ямар харилцаа үүсгэх юм болоо гэдэг ийм асуулт байдаг. Тэгэхээр компани болон түүний төлөөлөгч болох хувьцаа эзэмшигчдийн зүгээс компани эрх бүхий албан тушаалтан гэдэг этгээдийг сонгон ажилуулж байгаа. За энэ дотор нь бол төлөөлөн үдирдах зөвлөл, за гүйцэтгэх удирдлагын багийнхан, за бусад албан тушаалтан багтаж болно. Тэгэхээр энэ хүмүүсийг энэ олон хувьцаа эзэмшигчтэй юм, төрийн өмчтэй компани төлөөлөл энэ хүмүүсийг ер нь яагаад сонгож байгаа вэ? Энэ хүнд ямар хариуцлага, ямар үүрэг үүсч өгнө вэ гэхээр онлын хүрээнд энэ эрх бүхий албан тушаалтан бол тэр хүмүүсийн өмнө итгэлийг нь дааж үнэн чударгаар ажиллах ийм үүрэг бол хүлээгддэг. Тэгэхээр нэгэн тийм эрх бүхий албан тушаалтан цалин хөлсийг аваад ажиллаж байгаа тохиолдолд түүний яах нь бүрэн эрхийнхаа хүрээнд ажиллах, үнэн чударгаар ажиллах юм зайлшгүй итгэл дах үүргийг бол хүлээлгэж байна. Тэгэхээр энэ үүргээ зөрчвөл түүнд хариуцлага хүлээх нь бол хамгийн зүй зохистой байгаад байна. Тэгэхээр манайд одоо төлөөлөн удирдах зөвлөлийн тудсын гишүүнд, ялангуяа төрийн өмчит компани тудсын гишүүнд одоо байгаа орчинд ямар хариуцлага хүлээлгэж байна вэ гэхээр хариуцлагын нэг юм гурван хэлбэр байна гэж ингэж харагдаж байна. За хамгийн эхлээд бол эрүүгийн хуулиар ерөнхийдөө хариуцлага хүлээх боломжтой харагдаж байна. Эрүүгийн хуулийн одоо гэмт хэргийн бүрэлдэхүүний шижиг хангасан авилгал албан тушаалын юм уу? Гэмт хэрэгүүд, хэл хавуулын гэмт хэрэгтэй холбоотой асуудал дээр бол төрийн өмчит компани тудсын гишүүнд хариуцлага хүлээлгэж байгаа. Эрүүгийн хуулийн хариуцлага хүлээлэх нэг юм зохицуулт бол байна. За дараагийн нэг хариуцлага хүлээлгэж байгаа зохицуулт бол энэ компани эрх бүхий албан тушаалтан буруу шийдвэр гаргаад хин нэг нэг хохирох буюу гуравт чтгээдийг хохироочих юм бол түүнд хүлээлгэж байгаа хариуцлагын механизм бос нэг юм механизм бол байна. Компанид хуулийн дээр. За өнөөдрийн би таад танилцуулах чиг хамгийн гол чухал хариуцлагын механизм бол компани эрх бүхий албан тушаалтан компани өмнө үүрэг хүлээгээд итгэл таах үүргийг хүлээгээд явж байгаа тохиолдолд энэ үүргээ зөрчвөл ямар хариуцлагын механизм үйлчилж болтгийм бэ гэдэг энэ үндсэн сэдвийг бол маш товчхон танилцуулахар ингэж бэлдсэн байгаа. Тэгээ энэ хариуцлагын нэг механизмын онцлог нь байгаа гэдэг. Энэ ямар онцлог байдг вэ гэхлээр энэ компани эрх бүхий албан тушаалтан компани өмнө итгэл таагаад ажлыг чинь хийж чаднаа гэд ингээд яваад буруу шийдвэр гаргачих юм бол хохирол учруулчих юм бол өөрийнхөө хөрөнгөөр давхар хариуцлага хүлээх боломжтой байгаад ддик. Тэр энэ хариуцлагын онцлог нь юу юм байгаад ддик. Тэгэхээр энэ компани эрх бүхий албан тушаалтнаар яаж хариуцлага хүлээлгэх вэ? Хувийн хөрөнгөөс нь хохирлыг нь яаж барагдуулах вэ? Компанид учруулсан гэдэг. Энэ асуудал бол зайлшгүй чухал байгаад ддик. Тэгээ үүнийг бол олон улсад бол энэ fiduciary duty гэж ярьдаг. Энэ бол үндсэндээ итгэл дах үүргээс үүсэж байгаа итгэл дах үүрэг гэсэн юм харилцаа байгаад байна. Тэгээ олон улсад бол ер нь компани эрх бүхий албан тушаалтан тууз гэдэг энэ субъектууд ерөнхийдөө компани өмнө хянамгай ханддаг шүү альва шийдвэр гаргахдаа. За альва үйл ажиллагаа явуулахдаа үнэн чударгаар ажиллаж шүү гэсэн юм нийтлэг үүргийг бол компани эрх бүхий албан тушаалтанд бол гүргүүлдэг одоо хүргдэг юм байна. Тэгээ манай компани тухай хуулийг харах юм бол ер нь энэ хянамгай хандх үүрэг бол үнэнчээр ажиллах үүргийн гол зохицуулт нь нэг гэдэг тусагдсан харагдчих. За жишээ нь компани төлөөлөл үүрэгт зөвлөлийн гишүүн ямарваа нэгэн шийдвэр гаргахдаа хууль болон компани дүрм журам заасан бүрийн эрхийн хүрээнд ажиллаад эрх мэдлээ хэрэгжүүлэх ёстой шүү. Тэгэхээр эрх мэдлээ давуулж болохгүй бахан тий. За дүгэл эрх мэдлээ яг хэрэгжүүлсэн үү үгүй юу гэдгийг хэн тогтоох вэ? Ямар шалгуураар тогтоох вэ гэдэг юм асуудал уран гаргаад ирдэг. Тэгээ манай компани бол олон төрийн өмчөд одоо энэ компани толботой харилцаа зохицуулсан журмуудыг уншихлээр ер нь энэ компани эрх бүхий албан тушаалтан төлөөлөл үүрэгт зөвлөлийн гишүүн яг энэ компани үйлдвэрлэлд байгаа нийтлэг энэ хянамгай хандж байгаа альва шийдвэр гаргахтаа үнэнчээр ажиллаж байгаа гэсэн энэ үүргийг гүйцэтгэж чадж гин үгүй юу? Үүнийг үнэлэх тогтолцоо эргэцүү механизм байна уу гэвэл их эргэлзээтэй ингэж харагдаж байгаа. За тэгээд энэ дотор хамгийн анхаарах асуудал бол энэ компани эрх бүхий албан тушаалтан тудсын гишүүдийг ер нь итгэл дах үүргээ зөрчсөн үгүй юу гэдгийг яаж тогтоох вэ гэдэг асуудал урган гардаг. За олон улсад бол ялангуяа Америкийн нэгдсэн улсын Model Business Corporation Act гэж байгаа 2016 онд апдейт хийгдсэн. Тэгээд энэ актыг харахад энэ компани ялангуяа тудсын гишүүн альва шийдвэр гаргахдаа
ер нь зөв шийдвэр гаргаснаа буруу шийдвэр гаргаснаа гэдгийг үнэлдэг юм аргачлал бий болсон байна. За, нэгдүгээрт компани тоцгийн гишүүн альва шийдвэр гаргахдаа ер нь тэр шийдвэрээ сайн судалж хянгаа байж чадсан уу гэдгийг энэ бизнесийн шийдвэр гаргах дүрм гэж орчуулж болохоор энэ дүрмийн дагуу үнэлдэг юм байна. За, тэгээ энэ үнэлгээний дагуу буюу энэ бизнесийн шийдвэр гаргах дүрмийн дагуу та үнэхээр одоо шийдвэр гаргахдаа буруу шийдвэр гаргачих юм бол та компани өмнө хүлээсэн үүргээ биелүүлээг юм байна гэд хариуцлага хүлээлгдэг, хувийн өрөнгөөр хариуцлага хүлээлэх боломжтой ийм одоо механизм үйлчлдэг. За, дээрэс нэмэгдээд компани төлөөлөө үзэрдэх зөвлөлийн гишүүн альва шийдвэр гаргахдаа үнэн шударгаар байж чадсан уугүй гэдгийг тогтоох асуудал гаргадаг. Түүнийг нь олон улсад энэ шударга ёсны одоо үнэлгээ гэдэг ийм хэлбрээр үнэлдэг. Тэгээ энэ шалгуурыг хангаж явах юм бол шийдвэр нь шударга гарсан байна, хангаж чадаагүй бол шударга бос шийдвэр гарсан байна. Тэгэхээр та компанийхаа өмнө үнэнчээр ажиллаагүй байна гэд хариуцлага тооцох ийм нөхцөл боломж бол байдаг. За, тэгээд яг Монголд одоо ийм механизм байна уу гэд компани хувьд юм уу, төрийн өмчт олон орон нутгийн өмчтэй компани энэ төлөөлөл үйлдвэрлэх зүйлтэй холбоотой энэ журмуудыг харахлаар ямар шалгуураар ер нь энэ үнэнчээр ажилласан шударгаар ажилласан бэ гэдгийг тогтоох нийтлэг шалгуур ерөөсөө байхгүй. Үүнийг бол ерөөсөө шүүхэл тогтож байгаа. Үнэхээр үнэнчээр ажилласан юм уу, шударгаар ажилласан юм уу гэдгийг тогтоох ийм нөхцөл байдал харагдаж байгаа. Тэгээд олон улсад бол жишээ нь Америкийн нэгдсэн улсад байгаад байгаа бизнес тэр модель бизнесийн хуулинд бол юу байна гэхээр энэ бизнес шийдвэр гаргах дүрмийн жишээ нэг юм 4-5 шалгуур тавьсан байна. Тэгээд энэ 5 шалгуурыг хангаж байгаа бол нөхрийн гаргасан шийдвэр бол яах нь асуудалгүй юм бэ? Үнэн шударгаар юм шийдвэр гаргацсан байна, хямнгаан гаргацсан байна гэж үздэг. За, жишээ нь гаргасан шийдвэр нь тухайн нөхцөл байдалд хамгийн зөв шийдвэр гэж байх ёстой гэж байна. Тэгэхээр ерөөсөө тэр шийдвэр нь шийдвэр гаргахаас өөр аргагүй байх. Энэ бол хамгийн зөв байсан тухайн нөхцөл байдалд гэдэг. За, үүнийг тогтоод юм байна. За, хоёрдугаарт энэ тоцгийн гишүүнөөс сонирхлын зөрчилгүй хараат тусаар бидаан шийдвэр гаргасан байх юм бол таныг ерөн шийдвэр гаргахтаа хянамгаа хандаагүй гэж үзэхгүй юм байна гэдэг ийм шалгуур өгдөг. За, компани ирэх ашиг энэ тэргүнд тавьж үнэн чухалгаар хандсан байх ёстой гэж. За, шийдвэр гаргахтаа хангалттай мэдээлэл тулгуурсан байх ёстой гэж үздэг. За, хууль болон компани дүрмийг зөрчөөгүй байх ёстой гэж. Тэгэхээр зарим тоцгийн гишүүн мэдлэг чадвар дутуу мэдээлэл дутуугаасаа шийдвэр гаргахтаа тухайн асуудлыг сайн судлаагүйгээр шийдвэр гаргаад компани тохирол учруулчул яах вэ гэж. Шийдвэрийнх нь болмос. Дүгүүл яах нь бизнесийн шийдвэр гаргах дүрмийн энэ шалгуурыг хангаагүй учраас энэ тоцгийн гишүүн үнэхээр хянамгаа байж чадаагүй юм бэ? Хянамгаа байх үүргээ гүйцэтгэж чадаагүй учраас энэ нөхөрт хариуцлага тооцсон нь гэж үздэг. Ийм л хариуцлагын механизм байгаад өгдөг. Тэгээ энэ хариуцлага нэг онцлог нь би бас түрүүн хэлсэн. Энэ бол гэм буруугийн тогтоогод хариуцлага тогтоох юм бол компани учруулсан хохирлыг нь өөрийн хөрөнгөөр гаргах боломжтой байгаад өгдөг. Ийм л хариуцлагын механизм онцлог. За, тэгээд бас энд үнэнчээр ажиллах үүргийн бас одоо зөрчлийг нь хэрхэн тогтоох вэ гэсэн юм шалгууруудыг бол оруулсан байгаа. Тэгээд та бүхэн маань бас энэ бодлогын судалгаан дээр дэлгэрэнгүй одоо текстэн харах юм бол илүү мэдээл харагдах ба. За, тэгээд цаг багаагүй учраас энэ хариуцлага хүлээхийн тулд ерөнхийдөө гим хортой холбоотойгоор ийм гурван урдч нөхцөл бол зайлшгүй үүссэн байх ёстой байдаг. За, нэгдүгээрт одоо компани эрх бүхий албан тушаалтанд тус шийдвэр гаргаад шийдвэрээс болмаас компани тохирол учруулчих юм бол үнэнчээр болон шударгаар ажиллаагүй юм байна гэдгээ тогтоолгосны дараа тэр үйлдэл нэг юм гурван нөхцөл заавал бүрдчих ёстой байгаад байдаг. Тэр нь нэгдүгээрт ажил үүрэгтэй хайн хандсан юм үйлдэл хийж байгаа юм байна. За, тэгээд тэр үйлдэлээс нь болоод компани тохирол учруулсан байна. За, энэ хоёрын хооронд шалтгаан толгой үүссэн байх ёстой. Тэгээд энэ нөхцөл байдал тогтоохдох юм бол нөхөр тоцгийн гишүүнд хариуцлага хүлээлэх ийм одоо боломж бол бүрддэг байх наа гэж байгаа. Тэгээ би та хэдэд жишээ аваад та бүхэн ер нь энэ нууцаас гарцсан байгаад байгаа Эрдэнэс таван толгой компани маш олон гэрээнүүд байгаад байдаг. Энд та бүхэн бас энэ линкээр нараад харж болно. Тэгээ энэ гэрээнүүдийн ард хамгийн ардтанд хин гар өсөж зурсан байх гэхээр ерөнхийдөө энэ компани тоц гүйцэтгэх удирдлага хоёрын гэрээний ард гар өсөж зурсан байна. За, энэ гэрээ ашигтай гэрээ үү, ашиггүй гэрээ үү гэдэг асуулт. Тийм ээ. Энэ гэрээнд гарын үсэг зурхтаа нөхөр тоцгийн гишүүд компанид үнэнчээр ажиллах үүргээ хянамгаа хандсан үүргээ гүйцэтгэж чадсан уугүй юу? Энэ гэрээнд гар үсэг зурхтаа, тийм ээ. Үүнийг яаж үнэлэх вэ гэдэг ийм асуулт ярьж байгаа л да. За, мөн та хэдд бас сонирхолтой байх болов уу гэж бодоод хөгжлийн банкны асуудал. Хөгжлийн банкны чанаргүй зээлийг гаргасан гол субъектууд нь
ер нь тууц байгаад байгаа. За энэ тууцын гишүүнд компани тухай хуулиар хариуцлага хүлээх боломжтой өгдөг асуулт. Энэ тууцын гишүүн зээл гаргах гэрээн дээр зээл гаргах шийдвэр дээр гарын үсэг зурхтаа компани юм хүлээсэн үүрэг үнэнчээр ажиллах болон шударгаар ажиллах үүргээ гүйцэтгэж чадсан уу гэдэг юм асуулт гарч ирнэ. Тэгэхээр энэ зохицуултыг одоо сайжруулах механизмыг бий болгох зорилгоор энэ одоо судалгааны хэсэг хийгдээд ингээд явж байгаа гэдэг та бүхэн ойлгох хэрэгтэй. Тэгээ манай компани үйлдлийг харах юм бол эдгээр хүмүүст хариуцлага хүлээх бүрэн боломж байгаа. Компани үйлдэн дээр нь тодорхой бичсэн байна. Гол нь энэ хуулийг ерөөсөөр хэрэгжүүлэхгүй байна. Жишээ нь би ол Эрдэнэс тавталгаа компаний тууцын гишүүнд иргэний шүүхтэй нэхэмжил гаргаад компанид үнэнчээр ажиллаж чадаагүй, компани үйлийн үнэнчээр хямнга одоо ажиллахын үүргээ гүйцэтгэж чадаагүй гэж шүүхэд нэхэмжил гарах бүрэн боломж нь харагдчихсан. Дээрээс нэмэгдээд хөгжлийн банкны тууцын гишүүнд бас шүүхэд нэхэмжил гаргаад хохирлыг барагдуулаад явах эрхцүү орчин бол хангалттай байх. Гэтэл энийг яагаад хэрэгжүүлэхгүй вэ гэж. Манай компанийн тухай үеийн 84.6, 84.7 төр хоёр залт байгаа. Компани албан тушаалтан хянамга байх үүрэг болон үнэнч байх үүргээ биелүүлээгүй. Удаа дараа зөрчснөөс компани тохиролд учруулсан бол учруулсан хохирлыг өөрийн өнгөөр нөхөн төлнө гэсэн юм залт, агуулгатай залт. Дээрээс нэмэгдээд 84.7 төр төлөөлөл үйлдвэрлэх зөвлөлийн гишүүн гүйцэтгэх удирдлага нь хянамга байх үүрэг бол үнэнч байх үүргээ биелүүлээгүй бол компани хувьцаа эзэмшигч бол уг албан тушаалтнаар компанид учруулсан хохирлыг нөхөн төлүүлэхээр шүүхэд нэхэмжил гарах хэрэгтэй гэж. Тэгэхээр энэ хоёр зүйл залт төрөмчд компанид хамаарах үү гэдэг асуулт хамгийн ихнээс хамаарах боломжтой. Хариуцлагын зохицуулт. Тэгэхээр энэ хоёр зүйл залтаараа бид нэр төрөмчд компанид хэмжээний охирд учруулсан шийдвэр гаргасан энэ тууцын гишүүдээс хариуцлах тооцох энэ эргэцүү механизм бол байна гэж би хараад байгаа. Харамсалтай нь энэ хуулийн зүйл залтыг хэрэгжлэхгүй. Яагаад хэрэгжлэхгүй байгаа юм болоо гэдэг юм асуулт байна. Нэгдүгээр компани тухайд тууцын гишүүнд хууль заасан үүргээ биелүүлээгөөс үүсэх хохирлыг нөхөн цогцоолох юм залт бол байна. За энийг одоо компани тухайн хуулиар тодорхой заасан төрийн өмчит компанид ч бас боломжтой. Тэгээ шүүхийн шийдвэрүүдийг хайгаад ч гэдэг юм уу бодит кейсүүдийг хайгаад үзэхлээр яг төрийн өмчит компани тууцын гишүүний шийдвэртэй холбоотойгоор компани хуулийн сайн ярьсан хоёр зүйл залтыг хэрэгсэн кейсүүд ерөөсөө байхгүй. Ховор байгаа. Тэгээ яагаад юм болоод байна? Энийн шалтгаан нөхцөл юу вэ гэхээр судлаачийн хувьд бол би нэг юм гурван шалтгаан нөхцөлөг олж харсан юм. Яагаад энэ нөхдүүд шүүхэд нэхэмжил гаргах хөрлийн багтулахгүй нь вэ? Эхнийх нь хувьцаа эзэмшигчийн эрхийг хэрэгжүүлж байгаа. Энэ этгээд шүүхэд нэхэмжил гаргаж ижил энэ иргэний шүүхээр юм. Өөрөөр хэлэх юм бол төрийн өмчит компани тууцын гишүүн төрийн өмчит компанид хохирол учруулсан бол төрийн өмчит компани хувьцаа эзэмшигч хамт гарах хэрэгтэй болж байгаа. Тэр нь хэм байх гэхээр өөрө төрийн байгууллагад байна. Тэгэхээр тухайн төрийн өмчит компани хувьцаа эзэмшигчийн эрхийг хэрэгжүүлж байгаа төрийн энэ байгууллага төрийн субъект өөрөө иргэний шүүхэд нэхэмжил гаргахгүй бол энэ хэрэг угаасаа үүсэхгүй шүү дээ. Тэгэхээр энэ байдал дээр манай төрийн байгууллагууд айгүй хойр хандах. За энэ ихний шалтгаан байна уу гэж ингэж надад бол харагдчих. За хоёрдугаарт тууцын гишүүнээр хохирол нөхөн төлөвлөх нэхэмжлэлийг шүүхэд гаргах асуудал итэхгүй хандах болсон шалтгаан нь тууцын гишүүнээр тэр шийдвэр гаргуулж байгаа компани тохирол учруулах бүхий шийдвэр гаргуулж байгаа этгээд нь төр өөрөө байгаа юм л та. Тийм учраас нэхэмжил өөрөө гарах юм байна. Зүгээр практикийн нэг жишээ юу гэдэг маш энгийн юм жишээ байгаа юм л та. Төр өмчт компани нэг тууцын дарга руу тууцын гишүүлүү нэг улс төрч нөхөр уцаар ярьж байгаа байхгүй. Жишээ нь одоо тий. За ийм шийдвэр байна. За манай ийм юм дээр зээл гаргаадагч гэдэг юм уу? Тийм ээ. За энэ хүнийг ажилд аваатах ч гэдэг нэг уцаар ярьчлаа гэж үү. Тийм ээ. Тэгээ ийм тохиолдолд тэр шийдвэртэй нь холбоотойгоор за энэ гэрээн дээр гар үсэг зурчих ч гэдэг юм уу? Ийм одоо өдөрдөмц заавар чиглэмж туцад өглөө. Туц энэ шийдвэрийг гаргаад компани тохиролд учруулчлаа. За ингээд ийм учраас нөгөө хувьцаа эзэмшигч нь өөрөө ийм хөвлөс шийдвэр гаргахыг даалгаврах одоо өөх байдлаар ийм нөхцөл байдал үүсэж байгаа учраас эргээд нөгөө энэ компани үлдэн заасан нэхэмжлээ гаргахгүй байгаа маа. Яагаад тэгэхээр энэ шийдвэрийг өөрөө гаргалцсан учраас ийм нөхцөл байдал үүсэж байгаа. Унгатан бол хувийн хөгжлийн компаниуд бол тэгнэ. Туцанд буруу шийдвэр гараад компанид хохирол учруулчихсан бол хувьцаа эзэмшигч шүүхэд гомдол гаргаад энэ нэг туцын гишүүнээс болоод манай компани хохирол учруулла гэдээ гомдол гаргаад явж боломжтой харагдав.
Тэр өмчит компани яаж ийм гэхээр төрийн байгууллага нөгөө хувьцаа эзэмшигч хэрэгжүүлж байгаа төрийн байгууллагууд этгээдүүд өөрсдөө юм хууль бус шийдвэр өгсөн байгаа гэдэг нь ийм одоо хэрэг маргааны шүүхэд очих эргээд туцын гишүүнд хариуцлага тооцох энэ компаниудаар хариуцлага тооцох энэ нөхцөл байдал өөрөө хаагдаад байна гэж ингэж хараад байна. За 3 дугаар асуулт нь энэ хохирол нөхөн төлөвлөх хариуцлага хүлээлэх боломжтой байгаа хэдий ч дээрх хэрэг маргаан нь 90% заасан гэмт хэргийн асуудал төрүүлээд явагдчихж байгаа учраас одоо энэ компани үлээ шийдэгдэх энэ процесс нэг баг байна гэж. Өөрөөр хэлэх юм бол төрийн өмчит компани туцын гишүүн нэг хууль бус шийдвэр гаргацлаа. Тэр шийдвэртэй холбоотой нь иргэний шүүхтэр гомдол очихоос илүүтэйгээр эрүүгүйлэн заасан гэмт хэргийн шинж байгаа учраас төрүүлээд эрүүгүйг үүсгэж явчихж байгаа. Ингээд эрүүгийн хуулиар тухайн хариуцлагыг тооцоо явчихж байгаа. Тэгэхээр иргэний журмаар давхар нэхэмжил гаргаад явах хохирлыг нь барагдуулах компанид очиж хохирлыг нөхөн төлөвлөх асуудал өөрөө хоёр дахь асуудал болоод ингээд явчихж байгаа. Тэгээ ийм үндсэн шалтгаануудаас болоод компани хуулийн дээр билээ байгаа хариуцлагын тогтолцоог төрийн өмчит компани туцын гишүүдэд хэрэгжүүлэхэд саад учраад байна уу гэсэн ийм нөхцөл байдал харагдаж байгаа. Тэгээд 2022 оны 5 сарын 2-ны өдөр баха ямар ч гэсэн хууль зүйн яамны вэбсайтн дээр олон нийтэд бол энэ төрийн болон орон нутгийн өмчтө компаниуд тухай хуулийн төсөлгээд тавигдад одоо бараг жил орчин болж байна. Тэгээд тэр хуулийн төслүүд дээр судлаачид ер нь анализ хийгээд дүн шинжилгээ хийхэд ер нь саний судалсан асуудал тусагдчихв үгээр энэ тэр хуулийн төслийн 32-ын 6-д бол нэг ийм заалт орсон байна. Туцын гишүүдийн буруутай үйл ажиллагааны улмаас компанид учруулсан хохирлыг нөхөн төлөвлөх журам хариуцлагын хэмжээг тогтоох аргачлалыг компани дөрөв тусахна гэж заасан байна. Тэгэхээр компани болгон өөрөөр дүгнэх гээд өөр дөрвөн дээрээ өөрөөр тогтоох гэдэг нь төрөмжит компани болгоно. Тэгэхээр ийм заалт өөрөө ухтан бол байх боломжгүй гэж байна. Энэ асуудал өөрөө компани дөрвмөр зохицуулагддаг асуудал биш. Энэ бол компани хуулийн дээр багх асуудал. Хуулийн дээр түүнийг тодорхой тусгадчиж дараа нь түүнийг шүүх зүв хэрэгжилж бодит амьдрал дээр төрийн өмчит компани туцын гишүүн компанид учруулсан хохирлыг өөрийн хөрөнгөөр хариуцах энэ хариуцлагын механизм бол үйлчлэх боломжтой харагдаж байна. Тэгэхээр энэ хуулийн төслийн 32-ын 6-д байгаа энэ компани дүрмээр энэ харилцааг зохицуулна гэдэг нь өөрөө маш шүүмжлэлтэй асуудал юм а. Энэ бол хуулийн дээр тусгах ёстой асуудал юм а гэдэг бас онцгойлон хэлийм. За ингээд төрийн өмчит компани туцын гишүүнд хариуцлага хүлээхэд нэг асуудал гарч ирж байгаа. Тэр асуудал нь үедгүй гэхэлэр нөхөр туцын гишүүд зарим тохиолдолд өөрсдөө буруугүй байдаг. Буруу шийдвэр гаргаж байгаагаа мэдсээр байгаа мөртөө тэр шийдвэрийг гаргахоос өөр арга зам одоо гүргдэг ийм нөхцөл байдлууд байдаг юм байна. Өөрөөр хэлэх юм бол яадгүй гэхэлэр компани туцад нөлөөлөлөө тогтоож хувийн харилцаа холбоо бусад нөлөөгөөрөө дамжуулж шийдвэр гаргуулдаг ийм нөхцөлүүд бол байдаг. Одоо бидний сайн мэдхөр бол улс төрийн нөлөөлөл бүхий этгээдүүдийг энд нэрлэж болно. Үүнийг одоо ялангуяа Английн хуулийн дээр бол энэ shadow director гэж нэрлээд байдаг. За бусад одоо зам цохилууд бол энэ de facto орган буюу одоо тэ итгэхгүй удирдлагч гэдэг юм уу. Энэ байдлаар орчуулагддаг ийм этгээд байна. Тэгээ үүнийг бол зөвхөн монгол хэл дээр орчуулах бол хамгийн тохиромжтой нэр томьёонууд энэ нөлөө бүхий этгээд гэж юм нэр томьёогоор тодорхойлох боломжтой байна. Тэгээ нөлөө бүхий этгээд бол цаасан дээр юусоо байхгүй нэр нь байхгүй туцын гишүүн биш гэхдээ туцаас шийдвэр гаргахад ардталт нь нөлөөлөл байж идэв ийм хүмүүсийг энэ нөлөө бүхий этгээд гэдэгт нь хамруулах боломжтой. Энэ нөхдүүдэд давхар хариуцлага хүлээлгэхгүй бол туцын гишүүн яах нь өөрөө буруу шийдвэр гаргаж байгаа мэдсэн мөртлөө энэ нөлөө бүхий этгээдийн нөлөөнд автаж тухайн шийдвэрийг гаргахаас өөр аргагүй нөхцөл байдал бол ордог байна. Тэгэхээр энэ нөхөрт бас давхар хариуцлага хүлээлгэх нь зайлшгүй юм шаардлагатай. За энэ нь одоо бидний түрүү ярьсан тийм ээ уцаар ярддаг заавар чиглэмж өгдөг тийм ээ за ингээ эхнэрийнхээ компани төнгөлтөө зээл авахулдаг ч гэдэг юм уу ийм байдлаар нөлөөлөлө тогтоцсон ийм хүмүүс байгаа гэдэг. Тэгэхээр энэ хүмүүст яаж хариуцлага хүлээдэг юм болоо ямар жишг байдаг юм болоо гэд ингээд судлах юм бол ер нь нөлөө бүхий этгээдийг тогтоох энэ яг тухайн туцын гишүүний шийдвэр гаргахад хөндлөнгөөс нөлөөснөг үү гэдэг юм тогтоодог бол юм шалхуурууд бол байгаа гэдэг юм байна олон улсад бол. За манай дэнийг тогтоосон ийм шалхуур ийм хуулийн зохицуулт одоогор байхгүй. За энэ зохицуулт шаардлагатай гэвэл шаардлагатай. Тэр дундаа төрийн болон орон нутгийн өмчтөд компанид зайлшгүй шаардлагатай гэж харагдаж байна. Жишээ нь энэ Англи болон Герман улсын хоёр хуулийг аваад үзье. Жишээ нь германчуудын энэ хувьцаат компаниуд тухай хуулийн дээр 117-д нэг ийм залт байгаа. Хохирол нөхөн төлөх үүрэг гэсэн. За энэ дотор компанид тогтоосон нөлөөлөө ашиглан
компани болон хувьцаа эзэмшигчид тохирол очруулж болцгүй шийдвэр гаргахыг шаардаж компани удирдлагад нөлөөлж буй этгээд нь компани болон хувьцаа эзэмшигчдэд очуулсан хохирлыг нөхөн төлөх үүрэг хүлээнэ гэж заасан. Өөрөөр хэлэх юм бол шийдвэрт гарын үсэг зураагүй тууцын гишүүнд байхгүй тэгсэн мөртлөө тэр хүмүүсээ тийм шийдвэрээ гаргуулах ийм боломжтой этгээд өөрөө тогтоох юм бол давхар хариуцлага хүлээх боломж байгаад байгаа. Тэгэхээр энэ зайлшгүй манай төрийн болон орон нутгийн өмчит компани хуулийн дээр тусах ёстой агуулга юм а гэж би бол судлаачид харж байгаа. Яг нэг нүг хэлэхэд зөвхөн зарим практик хүмүүстэй уулзсан ч тэр төрөмжит компани тусын гишүүнтэй ярилцсагч тэр зарим тохиолдолд цаанаас бүр даалгавар өгдөг л дөө. Ийм шийдвэр гаргаараа гэд. Тэгээ тэр шийдвэрийнх нь улмаас тэр шийдвэрийг нь зааврын дагуу гаргасан тусын гишүүн бас хариуцлага хүлээгээ хохироодж болохгүй шин. Түүний ард зааварчилгаа өгсөн шийдвэр гаргахад нөлөөсөн хүмүүс бас давхар хариуцлага хүлээх нь зайлшгүй юм шаардлага байгаамаа гэдгийг бол онцгойлон хэлье. За тэгээд ямар ч нэлээд ордоо ярилаа та хэд бас юм хэдэ дүгнэлт зөвлөмжөд танилцуулгад бол нэгдүгээр манад бол тусын гишүүнд хариуцлага хүлээх бүрэн боломж байна. Хэцүү орчин байна. Компаний хувьд гэтэл энийхээ зүйл заалтыг хэрэглэхгүй байгаа шалтгаан нь бол хэд хэдэн нөхцөл байна гэдэг би бол тоо онцгойлон хэллээ дүрүн тийм ээ. Дээрэс нэмэгдээд компани шийдвэр гаргахад хөдөлмөгөөс нөлөөлдөг нөлөө бүхий этгээдийг тогтоох шалгуурыг хуульчилж тэр этгээдэд давхар хариуцлага хүлээлгэдэг механизм үйлчилж төрийн өмчит компани тусын гишүүн хариуцлагатай үнэн чударгаар ажиллах ийм хэцүү орчин бүрдэх юм байна гэсэн мөрчлөлт дүнлэлтэнд бол хүрсэн байгаа. Тэгээ та бүхэн манаас дэлгэрүүлээд энэ бодлогын асуудал гээд 36 дугаар дугаартар байгаа судалгааг бас дэлгэрэнгүй юм харах боломжтой гэдэг бас хэлье.